Сүүлийн жилүүдэд манай сургуулийн өмнөх боловсролын стандартыг нэмэгдүүлж хүүхднийг бүрэн хөгжүүлэх Зөв Монгол Хүүхэд Хөтөлбөр гээд сургуулийнхаа чанарт илүү их анхаарч ажиллах болсон юм а. Энэ хүрээндээ Зүүн хойд Азийн бүс нутгийнхаа хэмжээнд арга туршлагаа солилцсон хамтран ажиллах хүрээндээ боловсролын түншлэл хөгжлийн гарц форумыг зохион байгуулж байна. Форумд өвөр Монголын өөрт үзсгэрэн Япон, Солонгос, Оросын холбооны улсын Бурятус, Камбож зэрэг 5 улсын сургуулийн өмнөх боловсролын хилцээний төлөөлөгчд ирж өөрсдийн арга туршлагаа хуваалцаж байгаа. Түүнчлэн хөдөө орон нутгаас ирсэн төлөөлөгчд нийлээд 215 цэцэрлэгийн багш удирдлагууд ажлынхаа туршлагыг солилцож байгаа маа. Одоо манай өвөр Монгол авчирлуун манай Монгол цэцэрлэг гэдэг тул одоо уламжил данда жанд атгал одоо уламжилд манай одоо өвөг дөөдөөс ирсэн сайн сайхан жанд атгал ана одоо хотын хүмүүс хаягдж явах энэ манай Монгол амьдрал ямар гэсэн өнөө нь илүүсэргэж авч ийн голдож өнөө жаана. Одоо яраанаг бас манай хятын одоо тэр бараг амар одоо бас таван талаар одоо тэр бас онцгойл анхарна. Одоо тэндээ нэг уйлдуулж байгаа жаач их юм байна. Камбожид болохоор 3 4 5 нас гэж хуваасан байдаг. Тэгээд тэндээ тохирсон хүүхдийн одоо өсөлт болон цаашдын одоо тэр хүний хүн болох явц нь хэрэгтэй болох юмнуудыг зааж өгөх юм бол одоо тийм одоо хаппи тоглох одоо тийм орчин бүрдүүлж өгөх гэдэг асуудлыг болоо бид нэр хийдэг. Тэрний хаан төлөөч гэсэн юмнууд хийж байгаа. Энэ форумын үндсэн одоо зорилго ач холбогдлын хүрээнд бол Монголын одоо сургуулийн хөлсрлийн хөгжил цэцэглэлтийг олон улсын төвшин тэр дундаа сургуулийн хөлсрлийн хөгжлийн төвшинд аваачих нөгөө талаас нь тэргүүлэх гэсэн үндсэн зорилго ач холбогдлын хүрээнд энэ форум маань өөрөө зохион байгуулагдаж байгаа. Улс орон бүрт цэцэрлэгийн сургалт арга зүй өөр өөр ингэсэн онцлогтой явагддаг. Япон улсын хувьд хүүхдийн тархины хөгжилд наснасаар нь судалгаа явуулснаа үндэслэж хичээлийн програмаа гаргадаг байна. Харин Солонгос улсын хувьд илүү үндэсний өв уламжлал руугаа чиглэсэн сургалтын хөтөлбөртэй гэдгэ. Камбож улсын хувьд хүүхдийн сургалтанд тоглоом наадгаа илүү чухал үүрэгтэй гэж үзэж сургалтаа явуулдаг гэд улс орон бүрийн сургуулийн өмнөх насны сургалтын арга туршлага өөр өөр байгаа маа. Тэгэхээр бид нөөдөр бол сургуулийн хөнгөлөлтийн цөм хөтөлбөр гэж яхаар чадвар зориулсан хөтөлбөр байгаа. Тэгэхээр хүүхд төрийн одоо насаасан дээр эзэмших чадваруудыг тодорхойлж аваад тэр чадваруудыг одоо эзэмшүүлэх талаар бол одоо нэлийн бодлогыг хэрэгжүүлж байна. Тэгэхээр өнөөдөр бид нэр форумынхаа уяар төхөн хуралдаан хийх биш. Манай дүүргийн бас цэцэрлэгүүдийн одоо шинэ арга туршлагууд, технологиуд, за манай багшрын хийж бүтээсэн гарын авлага материалууд босоод хэрэг болохоор энэ зүйлүүдэд бид нар бас энэ парамын хоёр оролцогчдод одоо өргөн тавьсан байгаа. Хүүхдүүдэд нийгэмшиг тал нь манайх бол дуу бүжиг сураад олон зүйлүүдийг мэдээд мэдээллийг цуглуулах талаар бол манайх ч сайн байгаа. Одоо гол нийгэмшиг үнтэй харилцаа эцэг эхтэй өөрийн гэлэн талангуй илэрхийлэх энэ зүйлүүдийг багаас нь сургах. За тэгээд нийгэм орчинд олон нийтийн бие зүй авч явах явдлыг бага наснаас нь сургах ийм зүйлүүдийг манайх шир анхаарал зүгээр бусад орнтой харьцуулах бид нар бол тэр талаараа арай жоохон төвтгэлтэй явдаг юм болов уу гэж би боддог. Цөм хөтөлбөр гэдэг бол хүүхдийг өөрөөр нь хөгжүүлэх. Ерөөс сэтгэж хүүхдийг тийм танхимын системээр биш хэрэгжүүлэх тийм хөтөлбөр. Хүүхэд өөрөө тоглонгоо суралцах тэр хөтөлбөрийг бид нэр одоо хэрэгжүүлэх гэж байна. Сургуулийн өмнөх насны боловсролын байгууллагуудын удирдлагууд нэг дор чуулж арга туршлагаа солилцож байсан жишээ маш цөөхөн байдгийм аа. Хүүхдийн хүмүүжил хөгжилд хамгийн чухал үеийг бэлтгэдэг цэцэрлэгийн багш удирдлагуудын форумыг цаашид жил бүр тогтмолжуулах төлөвлөгөө албаны улсад нь бий гин. Гэхдээ дараа жил энэ форумыг Солонгос улсад зохион байгуулах санаачлал Солонгосын төлөөлөгчдийн зүгээс гарсан байна.